Нестле орон сууцны өрхөөд 1 литр усыг 62 мөнгөөр хэрэглэдэг. За гэтэл 1 литр усыг энэ үнээс 2 дахин өндөр үнээр тэдэнд хүргэдэг. За тиймээс өнгөрсөн хугацаанд ийм байдлаар алдагдaltaй ажиллаж ирсэн ус суугийн удирдах газар цахилгааны үн нэмэгдсэн, замун инфляци өссөн зэрэг бусад шалтгаанаар орон сууцны цэвэр бохир усны үнийг 10 мөнгөөр нэмэгдүүлэх санал өгчээ. За тэдний саналыг тодорхой хугацаанд судасны эцэс үнийн зөвлөл хуралдаж нэмэгдсэн шийдвэрийг гаргасан байна. Одоо бид нар өнөөдөр энийг хэрэгжүүлэхээс өөр тийм аргагүй байдалд ороод байгаа юм. Өнөөдөр бид нар одоо ингээд шинэ барилга байгууламж, цэвэрлэх байгууламжаа шаардлагын дагуу ажиллуулах хэрэгжүүлэх гэж төсөл хэрэгжүүлж байна. За ингээд ус хангамжийнхаа байдлыг сайжруулъя гэдэгтэй өнөөдөр бол Улаанбаатар хотын усны нөөцөөс хүрэлцээгүй болно гэж эрдэмтэд яриад байгаа шүү дээ. Энэ бүхнээс сэргийлэхин тулд бид нар шухамшилжээгэ гэмтэлгүй зөв сайн авч явах хэрэгтэй. Үүний тулд бид нар одоо энэ тарифын өөрчлөлтийг хийх зайлшгүй шаардлага. За усны үнэ ингэж нэмэгдснээр дундаж хэрэглээтэй өрх сард 1500 төгрөг илүү төлөх бол замбраагүй хэрэглээтэй өрх 2400 төгрөг илүү төлөх тооцоолол гарчээ. За энэ нь иргэдийн эдийн засаг төдийлөн хүчтэй нөлөөлөл үзүүлэхгүй учраас ард иргэдийг энэ шийдвэрийг зөвөр хүлэн авахыг хүсэж байна. Үйл ажиллагаагаа хэвий явуулахын тулд одоо бид нар ингээд цаашдаа одоо хүндрэлд орох нэ гэдэг энэ мессежийг бид нарт өгч юу яасан өгсөн. За ингээд бид нар энэ тооцоо судалгаа бол нилээд удаан хийж байгаа гэх юм да тийм ингээд бүр үндслэлийн тогтоохын тулд одоо энэ системүүдэд ашиглагддаг тоног төхөөрөмжүүд маань дандаа гадаадын гадаадаас авчирдаг. Дотооддоо үйлдвэрлэдэг юм байдгүй. Урдаас юм уу хойноос тийм дандаа валютаар авчирдаг. Тэгэхээр нөгөө валютын ханш нэмэгдчихээр нөгөөх маань их хүндрэлд орчдөг. Ийм их хэцүү байдаг. Энийг иргэд маань бас ойлгосоо гэж бодож байна. Ойлгосоо гэж хүсэж байна. Цэвэр усны үн тарифын нэмэгдэл зөвхөн орон сууцны өрхүүдэд хамааралтай гэсэн юм. За харин гэр хорооллын өрхүүдийн тухайд 1 литр усыг орон сууцны өрхүүдээс үнэтэй буюу 1 төгрөгөөр худалдаа авдаг байна. За тиймээс цаашдаа энэ ялгаатай байдлыг арилгаж орон сууц гэр хорооллын өрхүүдийн усны үнийг ижил төвшөнд хүргэхээр ажиллаж байгаа гэсэн юм.